өдрийн мэндийг хүргэе. Монголын ем зүйн байгууллагуудын нэгдсэн холбооны үйлсэл захирал Балчин юм байна. Ковидын үед үндэсний үйлдвэрлэл ямар чухал вэ гэдгийг бид нар бүгдээрээ харлаа үзлээ, тийм ээ, мэдлээ. За, сүүлийн үед энэ дотоодын үйлдвэрлэлийг дэмжих талаар ч бас нэлээд бодлого ярьж байна. А ер нь бол сүүлийн 10-аад жил бол дотоодын үйлдвэрлэлийг хаана дэмжих бодлогыг бол явуулж байгаа. Энэний үр дүн ч одоо гарч байгаа гэж бид нэр харж байгаа. За, үүний нэг том жишээ нь бол энэ тендерийн тухай хуулинд байгаа дотоодын давуу эрхийн асуудал байгаа, тийм ээ. Энэ бол маш том дэмжлэг болж байгаа дотоодын үйлдвэрүүдэд. Гэтэл хэд хоногийн өмнө энэ дотоодын давуу эрхийг ийм эмнэлгийн хэрэгсэл тооцоолохгүй гэдэг хуулийн төсөл нэмэлт өөрчлөлт оруулаад явж байгаа. Сангийн яамнаас, бусад холбогдох яамнаас санал авахар явж байгаа юм байна. Энэ тал дээр одоо та бүхний барьж байгаа бодлого юу байх вэ? За, дараачих нь бол энэ бүтээгдэхүүн, бид нар чанартай бүтээгдэхүүнийг боломжийн үнээр хүргэх гэж үзэж байгаа. Энд хамгийн өртөгт нөлөөлдөг хамгийн том юм бол түүхий эдийн өртөг байдаг, тийм ээ. Тэгэхээр салбарын ч бай, салбар хоорондын ч бай, түүхий эдийн сүлжээг бий болгомоор байгаа юм. Логистикийн сүлжээг. Яг ийм хангамжийн салбарын бол бас ингээд энийг хийх гээд үзээд байгаа. За, тэгээд энэ тал дээр одоо бас төрөөс дэмжлэг бодлого юм байгаа юу?